Монгол төрийн тулгуур аримт болсон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг иргэдийнхээ саналаар батлна гэж эрх баригч нам шийдсэн. Түүхэндээ хоёр дахь удаага бүх ард түмний санал асуулга явуулж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг дэмжих үгүй юу гэдгийг асуух юм. Ерөнхийлөгчийн сонгуулийн төвшин зохион байгуулагдах ард нийтийн санал асуулгыг ирэх 10 дугаар сарын 23-24-ний өдрүүдэд явуулах урьдчилсан тавыг сонгуулийн ерөнхий хороо гаргажээ. Харин төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар дээрх хугацааг хойшлуулж ирэх сарын 31-ний өдрүүдэд ард нийтийн санал асуулга явуулахар шийдлээ. Мөн гадаадд ажиллаж амьдарч байгаа Монгол иргэдээс санал авах ажлыг 10 дугаар сарын 19-20-ний өдрүүдэд зохион байгуулах тавыг гаргалаа. Санал асуулга явуулах тухай тогтоолыг батлаад хамгийн сүүлд ерөнхийлөгчийн сонгуулийг зохион байгуулахдаа 1983 хэсгийн хороо байгуулж эхний шатны санал хураалтад 15-17 тэрбум төгрөг зарцуулж өгчээ. Харин хоёр дахь шатны санал хураалтад 7 орчим тэрбум төгрөг зарцуулсан байна. Тэгвэл энэ удаад ард нийтийн санал асуулга зохион байгуулах зардалд 29 тэрбум төгрөг шаардлагатай гих тооцоог сонгуулийн ерөнхий хороноос гаргасан байна. Энэ мөнгийг засгийн газрын нөөц хөрөнгөөс гаргах боломжгүй гэдгийг хэрэг эрхлэх газрын дарга хэлсэн юм. Харин сангийн сайдын зүгээс төсөвт тодтгол хийх замаар гаргах боломж байхгүй тул өөр их үсрээс зардлыг шийднэ гэдгийг хэлж байна. А гэхдээ үндсэн хуулинд бол том өөрчлөлт, жижиг өөрчлөлт гэж бол байхгүй гэж зөвхөн би хувьдаа ойлгож байгаа. А Япон гэхэд ганцхан залтыг л одоо өөрчлөхийн тулд бүтэн 12 жилийн одоо хилцүүлэг болж байна. За ард нийтийн санал асуулгаар шийдэх нь зүйтэй гэж зөвхөн миний хувьд бодож байгаа. Мэдээж санхүүжүүлэх тийм одоо боломжууд бол байх хэвээр тэрийг судалж үзэх хэрэгтэй. Нөөцөөс бол гарах боломжгүй. Тодтгол хийх тухай асуудал бол энэ дээр бол байхгүй. Сонгуульд ажиллах одоо ажилтдаг одоо ажилтнуудтай холбоотой зардлуудыг тухайн одоо төсвийн ерөнхийлөгчийн зарчмын нарын зардал дотроос нь одоо тодорхой хэмжээний хэмнэлт үүсгэж зарим зардал дээр нь хяналт тавьчиж гарах ёстой болов уу гэж бодож байгаа. Ард нийтийн санал асуулга явуна гэдэг шийдвэр нь гараад ирэхээр бид нар одоо сангийн амын төс төртгийг нь бол нэг тооцсон. Хоёрдугаарт төсвийн одоо хаанаас гаргаж болох вэ гэдэг талаасаа судалгаа хийгээд тэгээ засгийн газрын тогтоол гаргаулна гэсэн нэмэрхүү бодолтойгоор одоо байна. Ард нийтийн санал асуулгын төв болоод зардлыг улсын хурал эцэлсэн шийднэ. Санал асуулгын тухай хууль зааснаар улсын хурал ард нийтэд санал асуулга явуулах шийдвэр гаргаснаас хойш 21-45 хоногийн дотор зохион байгуулах хуультай. Ард иргэдээс санал асуулга явуулахад бүртгэлийн байгууллага дээр хаягийн өөрчлөлт шинжилэлт хийж хаягжилт дээр анхаарах хэрэгтэйг улсын бүртгэлийн газраас онцлсан юм. Харин сонгуулийн ерөнхий хорооноос 1983 хэсгийн хороо хүрэхгүй тул нэмж байгуулах хэрэгтэй гэдгийг хэлж байлаа.